Холын Австралийн онц улсад суугаа амин хайртай зэйхүү эргэстэй төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэсэн хүндэтгэл бэлгийг зориулан уламжлахаар 2 дахь өдрөө залгаж байгаа. Тухайн улсын тарифын дагуу төлбөр батлах болно. Дундгов аймгийн Дэлгэр зөгцсумаас эмээ Отхон Батаас нь Австрали улсад суугаа хүүдээ байна уу? Байна уу? Баян сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Эрхэс мөн үү? Мөн. За эрхэстэй энэ орчлонд хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр. Төрсөн өдрийн төгс төгдөр гал халуун баярын мэндийг юуны өмнө хүргье эргэсээ. Баярлалаа. За гэнтийн бэлэг сэтгэлийн зацал утастай мэндчилгээнээс холбогдож байгаамаа. Мэндчилгээ ирсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу эргэсээ? Мөн. Хинээс ирсэн болов уу гэж бодож байна. Эмээ. Аа тэгэлгүй яах вэ? Амьдралыг минь гээгүүлэн гэрсэн хөө минь алсын од билээ чи. Хүний дээд болж ирсэн хөө минь хүслийн сайхныг гүйцээж яваарай. Хүн зон олонтой эвтэй байж хүний хорвоог жаргаж туулаарай миний хөө. Эрхэм сайхан багаргал хүүдээ дэндүү ихээр хязгааргүй ихээр хайртай шүү. Миний хүүгийн заман цагаан заяан дүүрэн амьдрал нь дэлгэр сайхан байж аштын жаргалаар дэгштэнүн залгиж явах болтугай. Хайртай зэхүүдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Бөөрийн өвөөгийнхөө орон зайг нөхөж ирсэн баяр төдрийн мэндийг хүргэе үр минь. Эмээн хүүдээ маш ихээр хайртай. Миний хүү эрдэм номтой ээж аавдан ачлалтай сайн хүн болж сэтгэл сайтай эрхэмсэг бахаргал болж энэл хорвоог жаргал зингэлээр дүүрэн туулж эргэвдэн мэдлэгээр ихийг бүтээж эх орон төр төмөн олд арддаан хэрэгтэй мундаг хүмүүн болоорой үе удмынхаа нэрийг өндөр дөргсөн дэлхийд алдартай нэгэн болоорой дэлгэр сайхан бүхнийг хүмүүн чамдаа хүсье гэж Дундгов аймгийн Дэлгэр зогцсумаас эмээ Отхон Батаас нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. Тэгээд энэ л торгон мөч бичлэг болоод хадгалагдаад үлдэж байгаа. Тэгэхээр эмээдээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчөд сонсъё. Эмээдээ зориулж юу гэж хэлмээр байна? Эмээдээ зориулж хэлэх үг байна уу? Бичлэг болж байгаа, хадгалагдаж үлдэж байгаа. Бичлэг харагдсан. За тэгээд нэгэн сайхан дууг эмээгээс нь зэхүүдээ зориулсан байх шүү. Утсаас салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн шимтэн сонсоорой. Миний хүүгийн хугтан эрх өдөр бүхэн надтай оддоо байж. Учир нь золгох нөхөр бүхэн нь үнэнч байг. Сансан бодсон бүхэн нь биелэж байг. Саруул хорвоог аз хямраар дэтгэдэж яваарай миний хүү. Сайхан хүүгийн минь сансан гүлсэн үес өөдөө мандан бадарч явах болдугай. Амьдралынх нь алтан шир зам өлзий өрөөлөөр дүүрэн байх болдугай. Эмээн хүүгээрээ дандаа бахархаж явдаг шүү. Миний хүүгийн юу сансан 9 цагаан хүсэл өнө мөнхөд биелэж байх болдугай. Аяных нь амьдралынх нь дөрөөг сүр юм лай. Эмээн хүүдээ дэндүү хайртай сэтгэлийн галаар дүүрэн бусдыг гэсэн сэтгэлтэй буян зян дүүрэн мундаг хүмүүн болоорой гэж энэ сайхан дууг эмээн үрдэн зориулъя. Гэрэл сүүдэр хоёроор нь багшлуулсан болохоор гинхэн энэл орчлондоо өртэй юм би өөрийн бүхнээ та нар та дуу болгон нисгэлээ шүү. Үлэмжийн хорвоог туулхад тань нүмер болсон бол баярлалаа. Аашаар засардгүй орчлонгол аргатгал гэж дуулдгийн би. Дулаахан сэтгэлийн минь мөнхийн анд гэж итгээрэй. Наран саран хоёроор нь аргадуулсан болохоор наадаа тэнгэл орчлондоо найртай юм би. Сайхан бүхнээ та нар та дуу болгон өргөлөө шүү. Салхитай хорвоог туулхад тань нүмер болсон бол баярлалаа. Аашаар засардгүй орчлонгол аргатгал гэж дуулдгийн би. Дулаахан сэтгэлийн минь мөнхийн анд гэж итгээрэй. Аав ээжийнхэн баяр нь болох гэж, ах нь дүүстэй бүл нэмэх гэж, алиахан дүү нартан ах нь байх гэж, амт нөхдийнхөн итгэлийг даах гэж, адатай одоотой гэдгээрэн гайхагдах гэж, амжилт гэдэг дүлхүрийн эзэн нь байх гэж, аргагүй сайхан хүү юм аа гэж хэлүүлэх гэж, ариун бурхан ижээгээсэн амин өрн болон мэндэлсэн амин сайхан баяр төдрийн мэндийг амин хайртай зээгүүдэн өргөе. Үгийн дээдэр өрөөй, үргэлж жаргаж яваарай миний хүү. Сэтгэлийн дээдэр өрөөй, сансан богино нь биелэг. Харсан тэнгэр нэвэж, даасан тэнгэр нь дүшиг, үйлсэн өдөн үргэлж хиймэр та үеийн үед жаргаж явахын өрөөл өргөе. Хайртай шүү, хангар сайхан бахаргал минь уул өргөж, аж буйныг хариулах эрхэм сайхан сэтгэлээр ээжи явыгаа дээдлэн жаргаж яваарай. Тэнгэрлэг бахаргал үргэлжлэл минь өрөмн үндэс минь. Сүүхэр хоёроор нь эрхэлсэн болохоор сүлдэн инэл орчлондоо хайртай юм би. Гэгээтэй бүхнээ та нар та дуу болгон өргөлөө шүү. Гинхэн хорвоог туулхад тань нөхөр болсон бол баярлалаа. Аашаар засардгүй орчлонгол аргатгал гэж дуулдгийн би. Дулаахан сэтгэлийн минь мөнхийн анд гэж итгээрэй. Анд гэж итгээрэй. Анд гэж итгээрэй. Зян сайн сайхан бүхний дээдийг хүсье дурсамж дүүрэн дэлгэр танин дэгш сайхан жаргалтайгаар эрхэмдэн жаргаж явахын дэлгэр сайхан өрөөлөг өргөе дурсамж дүүрэн сайхан баярлаарай амьдрал гэр бүл ээжээ авднаас баяр төдрийн мэндийг хүргэе аз жаргал ивэл өрөөл ертөнцийн дүүрэн бүхний гэр бүлд нь хүсье эрхэм сайхан хүүдэн хүндэтгэл сэтгэлийн зацлаа мэлаасан элбэрл шүншгтэй сүүн бурхан эмээд нь бас урднаас удаан жаргал уужим сайхан ертөнцид өн уртын дуу шигэ дэлгэр явахын дэлгэр өрөөлөг өргөе.